За энэ санхүүгийн аудит, үйлдвэрлэлийн хөтөлбөрийн аудит талбартай асуудалтай танилцлаа. Хэдэн асуулт байна. За 2023 оны засгийн газрын үйл ажиллагааны аудит хийсэн тайлангийн дүгнэлт хэсгээр Эрдэнэс тавналхай компаниас бусад төрийн эмчийн компаниуд хөрөнгө нь 9% нэмэгдсэн. За, өршөөр 9.6% нэмэгдсэн, ашигтай үйл ажиллагаа нь 5.4% буурсан гэсэн юм дүгнэлт гарсан байна. Энэ ямар учир шалтгаанаар өршөөр нэмэгдсэн, ашигтай үйл ажиллагаа нь буурсан юм бэ? Энэ тал дээр нэг тодорхой мэдээлэл өгөөч. Хоёрдугаарт нь ер нь ингээд төрийн эмчийн компанийг олон нийтийн оролцоотой болох ёстой гэдэг асуудлыг өнгөрсөн парламентын хэмжээнд нэлээ ярьсан. Тэгэхээр хэрэглэх газар энэ дээр одоо ямар байр суурьтай байгаа? Цаашлаад энэ төрийн эмчийн компаниудыг оролцоотой болгох, цаашлаад энэ эдийн хөрөнгө мөнгөний асуудлуудын ашигтай үйл ажиллагааны дэмжлүүлэлт дээр ямар одоо арга хэмжээ авахар төлөвж байгаа юм бэ гэдэг тал дээр нэг хариулт өгөөч. За, хоёрдугаарт нь 2022 онд хэрэгжижсэн 400 орчим төсөл арга хэмжээний 200 гаруйд нэг нийцлийн аудит хийгээд тэндээс нэг 70-80 тэрбум төгрөг нэмж тооцож одоо экспертиз хийсэн байна гэсэн дүгэлт гарч ирсэн санагдаж байна. Энэ асуудалд манай аудитын байгууллага бусад одоо холбогдох байгууллагууд ямар арга хэмжээ авд дуусгасан бэ? Холбогдох яамд нь ч гэсэн хариулахыг бодоорой. 2023 онд хэрэгжсэн төсөл арга хэмжээнд нийслэлийн аудит хийсэн үү? Хийсэн бол яг түүн шиг зөрчил дутагдал илэрсэн зүйлүүд байна уу? Ер нь бид бүхэн энэ нэг барилгын материалын өртөг зардлаа тооцохдоо хедоны стандартыг үнэлгээг тосч яваад байгаа юм бэ? Энэ тал дээр нэг хариулт өгөөч. За, 3-дугаарт нь би захим дээрээс мэдээлэл авсан Эрдэнэдийн даатгалын сан гүйцэтгэлийн санхүүжилттэй хөгжтөх болилоо гэдэг мэдээлэл. Үнэн үү нөхдөө? Үнэн бол яагаад? Үүн дээр манай аудитын байгууллага орж одоо шалгаж үзсэн үү? Тэр хуучин одоо бий болоод өр ширэнтэртэй гээд нэг баахан асуудал үүсчихсэн. Тухайлх юм бол Капитал банк, Чингисхан банкны өрн ямар хэлбэрээр, ямар дүнгээр төлөгдсөн юм бэ? Одоо үндсэндээ бид нэр Эрдэнэдийн даатгалын сан дээр авах ёстой бүх өр авлагаа авч чадсан уу өрн гүйцэд? Яагаад ийм рисктэй нөхцөл байдал байна аа? Энэ үүнийг засварлуулахын тулд хэрхэх вэ гэдэг дээр тодорхой хариултууд авъя. За, баярлалаа. За, эхлээд аудитаас хариулах уу? Аудитаас гаргасан аудитын дүгнэлтэд холбоотой хэн хариулах уу? За, ажлын хэсгийн 6 номерын микрофон уу? 4 номерын микрофон юм уу? За, хайлан ч хийж болох юм байна. 4 номерын микрофон юм уу гээ. За, Монгол Улсын Ерөнхий Удирдлагын Орлогч Самбуун юм байна. Батлуулт гишүүний асуултанд хариулъя. За, 2023 оны санхүүгийн тайлангийн аудитор төрийн өмчийн болон төрийн өмчийн оролцоотой 140 хуулийн этгээдийн аудит тамрагдхаас 137 одоо байгуулгад аудит хийсэн, 3 байгуулгын санхүүгийн тайланд аудит хийгдэг байгаа. За, аудитор бол нийт 109 байгуулгын санхүүгийн тайланд дүгнэлт гаргаад 28 байгуулгад нь бол 68 байгуулгад нь өөрчлөлтгүй, 38 байгуулгад хязгаарлалтаа, 3 байгуулгад нь бол сөрөг дүгнэлтийг өгсөн байгаа. За, аудитын энэ явцад бол гарсан алдаа зөрчилт нь бол нийт 788 тэрбум төгрөгийн 803 зөрчил илрүүлж, үүнээс 89 зөрчилт нь бол 0.9 тэрбум төгрөгийн төлбөрийн ах тогтоосон байгаа. Мөн 661.7 тэрбум төгрөгийн 286 зөрчилт нь албан шаардлага, мөн 8.7 тэрбум төгрөгийн 18 зөрчлийг арилгах 13 саналыг хуулийн нэлтийн байгууллагад шилжүүлсэн ийм алдаа зөрчил илэрсэн байгаа. За, хязгаарлалтаа дүгнэлтийг бол нийтдээ 38 одоо төрийн өмчит компани, сөрөг дүгнэлтийг 3 төрийн өмчит компани авсан байгаа. За, ашигт ажиллагааны хувьд бол нийт санхүүгийн тайлангийн үр дүнгээр бол энэ аудит тамрагдсан 140 хуулийн этгээдээс бол 18.9 12 их найт 965.6 тэрбум төгрөгийн орлого олж
8 их найд 247.7 тэрбумын төгрөгний зардал гаргасан. За нийтдээ ашиг нь бол 4 их найд 717.8 тэрбум төгрөгний ашигтай ажилласан байна. Энэ нь бол өмнөх оноос 2 их найд 155.3 тэрбум төгрөгөөр орлого нь өссөн байна. За 75 төрийн өмчтэй чухал нэгж бол нийтдээ 508.5 тэрбум төгрөгний алдагдaltaй ажилласан. За ийм үр дүнтэй ажилласан байна. За баярлалаа. За учрал сайд нэмж хариулъя. За батлууд гүшүүний асуултанд хариулъя. За төрийн өмчт болон орон нутгийн өмчт компани хуулийг улсын хуралд одоо энэ намрын чуулганаар өргөн мэдүүлгээр ажиллаж байгаа. За мэдээж төрийн өмчт компаниуд дотроо бол уулуурхан төрийн өмчт компаниуд буюу одоо бол нөө Баялгийн сангийн хуулийн дагуу Эрдэс Монгол нэгдлийн дор 31 хуулийн этгээд үйл ажиллагаа явуулж байна. А бусад одоо уулуурхан бус төрийн өмчт компаниуд бол төрийн өмч бодлого зохицуулалтын газар ингээ үйл ажиллагаа явуулж байгаа. Тэр төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар нэгдээд ирж байгаа нийт тайлангаар бол сая яг тайланг нь харахаар баг хөрөнгө нь 64 их найд болсон. Тэгэхээр энэ бол маш өндөр тоохгүй. Тэгээд өгөөжийн тооцоохоор Эрдэнэс таван толгой энэ Монроос Эрдэнтийг тооцохгүй байх юм бол баг 0.4% өгөөж төг гэдэг бол маш. За учрал санд нэмж минут өгье. Тэгэхээр зайлшгүй эргэж харах бол шаардлага бол бий болсон. Тийм учраас төрийн өмчт компаниуд дээр бол бид нар нэг л бодлого байна. Нэгдэх үү эсвэл татан болох уу ашиггүй байгаа нь үү. А мэдээж ашигтай ажиллаж байгаа компаниудыг бол нээлттэй болох бодлого барьна. Их хурлын тогтоолоор 9 компани нээлттэй болох гэсэн гэтэл үндсэн үнэлгээ нь өсөөгүй компаниг 1000 нээлт одоо IPO гаргалаа гэд хин тэр хувьцааг нь худалдаж ахгүй гэх асуудал дахин үүсэж байгаа. Тийм учраас энийг бол эхнээс нь бид бол ирэмблээд ашигтай ажиллаж байгаа компаниудын зарим төрийн өмч компаниудыг бол 34% нь гаргаад одоо олон нийтийн хяналтанд авчрахыг бол зорино. А ашиггүй байгаануудыг бол нэгтгэн татан буулгана. А уулуурхайн компаниудын бол төрийн болон орон нутгийн өмчийн компани хуулийг оруулж ирээд төрийн өмчийн үйлдвэрийн газар гэдэг статустай компаниудын үйл ажиллагаа явуулж байгаа газруудыг бол компани статустай болгоод үндэсний баялагын сан дээр 34% одоо хуримтлал үүсгэх энэ үүргийг хуулиар. За аудит эрүүл мэндийн холбоотой бас батлууд гэшүү. Асуусан. Эрүүл мэндийн яамнаас хариулах вэ? За эхлээд 6 номерын микрофон. За үндэсний аудитын газар гүйцэтгэлийн салбарын аудитын газрын захирлын хөлд батлууд гэшүүний асуултанд хариулъя. За 22 оны улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжсэн арга хэмжээнүүд дээр улсын хурлын төсвийн байнгын орооны 23 оны тогтоолоор төсөв төртгийн нэмэгдлийн аудит хийсэн байгаа. Эндээс бол 120 орчим тэрбум төгрөгийн хэмнэлтийг гаргасан. За үүнийг бол нийт төсөв төртгөөс нь хас тооцох юм шийдвэрийг бол үндэсний аудитын газраас гаргасан байгаа. За таны дараагийн асуусан асуулт нь болохоор норм нормативтэй холбоотой асуудлууд яаж юм гэхээр улсын төсвийн хөрөнгө оруулалтын аудитаар төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх техник эдийн засгийн үндэслэл боловсруулах ажлын хэрэгцээ шаардлагыг тодорхойлох зарцуулах зардал за төсвийг тооцож төлөвлөхөд баримтлах жишиг үн ажлын даалгавар боловсруулах тавигдах шаардлага хүлээн авахтай холбоотой хэрэгцээ зохицуулалт хангалтгүй байна. Энийг холбогдох ба. За минут нэмж үгэй. Холбогдох байгууллагууд шинжлэх шаардлагатай байна. Энийг хариуц ажилтны хөгжлийн төвд автозамын автоэрийн хөгжлийн төв, барилгын хөгжлийн төв, эрчим хүчний хөгжлийн төвд энэ асуудлыг норм нормтын жишиг үнийн олон шинжлэх шаардлагатай байна гэдэг аудитын түгэлтээр өгсөн байгаа. За түрүүний нэг юм байна. Эрүүл мэндийн даатгалын сангийн авлага 109 тэрбум, Чингис хаан банкных 161.9 тэрбумын авлагатай байгаа юм. 161.9. За батлууд гүшүүн нэмж тодруулъя. За энэ юуны нийтлэлийн аудиттай холбоотой асуудал би одоо сая буруу сонсчихвээ.
120 тэрбумын хэмжилт гарсан гэв нү. 22 оных дээр бол нэг 70-аас нэг 400 гаруй төсөл арга хэмжээний 200 гаруй дээр нийслэлийн аудит хийгээд нэг 70-аас 80 тэрбум төгрөгийн илүү тооцсон байна. Бүр төсөв төрөлтгөөр нь гэсэн мэдээл гараад тэрийг одоо ямар арга хэмжээ авсан юм бэ? Үүний үр дүнгээр гэдгийг би асуусан байхгүй юу? Хоёрдугаарт нь 23 он дээр яг эмхүү нийслэлийн аудит хийсэн үү? Зөрчил дутагдал байна уу? Нэгсэнтэй төсөл төдгийн хиймэлээр цохомлоор нэмэгдүүлсэн зүйл байна уу гэж асуугаа. Энд дээр нэг тодорхой хариулт өгье. Ямар арга хэмжээ авсан 22-ных дээр 23-ных дээр. Зэрүүлэндийн даатгалын сантай холбоотой асуудал дээр сайд хариулах уу, энэ болох нь уу? Гүйцэтгэлийн сангуучид яг яагаад байгаа юм бэ гэдэг дээр. За, эхлээд аудитаас харуулад 6 номер, тэгээд дараа нь мөсхийн сайд хариул. 23-ных дээр Улсын хурлын төсөв байн гарааны тогтоолол төсөв зүтгэлийн нэмэгдлийн аудитыг тусгаалсан хэлсэн. Тэгэхээр энэ төсөв зүтгэлийн нэмэгдлийн асуудал үзэгдээгүй гэсэн үг. За 22 оны төсөв зүтгэлийн нэмэгдлийн асуудлыг тухайн төсөл арга хэмжээ тус бүрээр нь төгөлтийн гаргаад илүү тооцсон төсөл арга хэмжээнүүдийн төсвийн хасах тийм шийдвэр хургуулсан байна. Тэгсэн. Мөнхсайхан сайд төрөлхийн даатгалтай холбоотой асуултанд хариулъя. За, эрүүл мэндийн салбарын санхүүжилт, гүйцэтгэлийн санхүүжилт рүү шилжиж 21 оноос хойш өнөөдрийг хүрээд бүтэн хэмжинд тулгуурлан санхүүжилтийг олгож байгаа. Ингэснээр санхүүжилт нэмэгдсэний хэрээр эмнэлгийн тусламж үйлчилгээ сайжрахын үндсэн бодлого маань бол сайн хэрэгжиж байгаа. Гэхдээ 21 оноос хойш өнөөдрийг хүртэл энэ 3 жилийн хугацаанд нийт одоо зарцуулалт нь 218 тэрбумаар хэтэрж явчаад ингээи 3 жилийн төвлөрсөн энэ санхүүжилт маань даатгалын санд орж ирэхгүйгээс болоод өнөөдрийн байдлаар ерөнхийдөө доголдол үүсэж байгаа. Гэхдээ өнөөдрийн байдлаар энэ санхүүжилт нь өгдөггүй гэдэг 58 эмнэлэгдэр бол тийм асуудал үүсээгүй. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газартаа хийсэн гэрээнийхэн тоо хэмжээ болоод хэтрээд зарим нь 2 дахин хэтрээр явсан зүйл байна. Тэр энэ дээр дараагийн цаашдынх нь гэрээгээ хийгээд үргэлжлүүлэх үгүй юу? Эрүүл мэндийн даатгалын санхүүжилтийг үр өгөөжтэй нэн шаардлагатай тусламж үйлчлэгээ рүүгээ чиглүүлэх үгүй юу гэдэг ийм шийдэл рүү орох зайлшгүй шаардлагатай болсон байгаа учраас гэрээгээ шинчилж дууссан зүйлийг байгуулах